Хэдхэн сарын өмнө дэлхийд оргиож хэлтэй амтай болгоны ярьж, гартай хөлтэй болгоны тоглож байсан тоглоом бол Among Us юм. Харин өнөөдрийн бичлэгээр би Among Us-ын тухай биш, Among Us тоглоомын дүрэм, хэв маягтай төстэй 7 анимыг танилцуулах болно. Among Us-ын тоглоомын дүрэм ямархуу вэ гэдгийг мэдэхгүй хүн бараг л байхгүй байх. Гэхдээ яг товчхон ярьвал нэг тоглолтод 10 хүн тоглоно. Тэгээд ихэнхдээ хоёр алуурчин 8 гэмгүй жирийн тоглогч байна. Хоёр алуурчин нь нөгөө 8 алж дуусгавал алуурчдын ялалт. Харин тэрнээс өмнө хоёр алуурчин олвол багийн гишүүдийн ялалт. Өмнө өөр олон жижиг сажиг зүйлс байгаа ч гэсэн өнөөдрийн бичлэгт тэр нэг их хамаагүй, ерөнхий гол дүрмийг л мэдж байгаад хангалттай. Хэрэв та Among Us-ын үнэн шүхэн энэ тоглоомонд донтсон, энэ тоглоомтой төстэй бүтээл кино, аним зэрэг хайж байгаа бол өнөөдөр би та бүхэнд Among Us-тай хамгийн төстэй гэж болох үз хамгийн алдартай, сонирхолтой, таны хэзээ ч уйдахгүй 7 анимыг санал болгож байна. Ерөнхийдөө гол агуулга тэгээд нэгээс хоёр дахь ангийнх нь үйл явдлыг ярьж өгнө. Тэгээд аль болох гол болоод өрнөл үйл явдлыг ярьж спойлердохгүй хичээх болохоор миний ярьсан аним таалагдаад цааш үзмээр санагдвал өөрөө үзээрэй гэж зөвлөе. За, бичлэг рүү орцгооё. このジョルノ・ジョバーナには夢がある。 Долоод би л байхгүй хот. Oh my God, би энэ анимд хайртай. Гол дүрийн залуу бол ямар нэгэн онцгой зүйл байхгүй, 30 хүрэх гэж яваа цагийн ажил хийж амьдралаа зогоодог нэгэн. Гэтэл түүний угийн ойлиггүй нэгэн уймын уйтгартай амьдралд гал дээр тос нэмж орж ирсэн үйл явдал болдог ба энэ нь түүнийг гэртээ харихад ээж нь амьдралд нь үлдсэн ганц хайртай хүнээ алдчихаад зовлон лимитээ тулцсан байж байхад аним л болсон хойно мэдээж дүрмийн дагуу нөгөө тэнэг цагдаа нар нь манай хүнийг импостер гэж бодоод хөөгөөд эхэлнэ. Ээж нь очихоо self report хийгээд намайг урьждаг ямар зэвүүн баачка вэ, яаж барьж авъя та гэд бодоо сууж идэл гэнэт шилжээд 18 жилийн өмнөх 11 настай үе рүү оччихдог. で事情を聞かせていただきたいんですが。 Тэгээд тэнд очиод 18 жилийн өмнө ангийнх нь нэг охин алуурчны гарт амь өргөцсөн гэдгийг гэнэт санадаг ба тэр алуурч нь ээжийг нь алсан нэгэн гэдгийг ч мэдэж авдаг. Тэгээд л тэнд нь алуурчныг барьж аваад зогсоочих юм бол ээж нь ч үхэхгүй, би ч шор явахгүй, тэр охиныг ч аварч болох юм байна гэдгийг ойлгоод охиныг аврахын тулд чадах бүхнээ хийж байгаагаар аним үргэлжилнэ. Үйл явдал нь бол маш сонирхолтой. Өнгөрсөндөө очиод 29 хүртлээ ямар ч зорилгогүй хөгийн амьдралаар амьдарч ирсэн ухаарж байгаа нь. Тэгээд эцэст нь яг импостер хэн байсан, ямар шалтгаанаар ийм зүйл хийсэн гэх мэт хэний ч таамаглаагүй өрнөлүүд таныг огтхон ч уйдаахгүй гэдэгт итгэлтэй байна. Магадгүй танд өнгөрсөн рүү очиж ямар нэгэн зүйлийг өөрчлөхийг хүссэн үе байсан л байж таараа. Тэгвэл 11 настай хүүхдийн биеийн доторх 29 настай тархи ирээдүгээ хэрхэн өөрчлөхийг та энэ анимаас үзээрэй. 6-ад Рокко но Юша. 6 цэцгсийн баатар тамийн чөтгөрүүтэй тулалдаж ялан дийлсэн талаар түүх өгүүлэгдэн үлдсэн байдаг бөгөөд харин тэрхүү түүхэнд энэ дахин давтагдана гэсэн байдаг бөгөөд 6 дайчдыг сонгох тэдний дунд 7 дахь нэгэн гарч ирнэ. Тэд бүгд өөрсдийн дунд дайсан байгааг мэдэж байгаа боловч хэн дайсан гэдгийг мэдэхгүй. Тэгээд ерөнхийдөө тэр импостероо олох гээд бөөн л юм болдог юм шиг байгаа юм. Найзынхаа саналаар оруулсан, өөрөө бол энэ анимыг арай үзэж амжаагүй байгаа. Аа life гэж үзээгүй аниме тайлбарлах юм хэцүү байхгүй. За, зүгээр бус 6 юмас. Одоо яа гоё. Тавд Alice in Borderland. Ихэнх хүмүүс энэ анимыг киногоор нь илүү сайн мэдэх байх. Угийн сайн бүтээл, сайн зохиол гэдэг нь бол манганаас нь харагдана. Гэхдээ зураглал нь хангалттай сайн биш байснаас болж 2014 онд гарсан аним нэг их амжилт олж чадаагүй. Харин саяхан гарсан Netflix дээр цацагдсан кино нь бол маш өндөр амжилтанд хүрч чадсан. Тийм болохоор хүмүүсийн нүд нь арай таснаар нь энэ бичлэг дээр киног нь авчихсан шүү. Айрис үн гэрийнхэнтэйгээ маргалцгаад гэрээсээ зугтаад өөрийнхөө гал хоёр амтайгаа чойрч яваад яагаад ч юм нэг үл мэдэгдэх ертөнцөд хүрээд ирдэг. Тэгээд тэндээ янз бүрийн тоглоом тоглох ба тоглоомны түвшингөөс нь хамаарч тоглоомд ялснаар амьдрах визээ сунгана. Хэрэв тоглоом тоглохгүй бол виз нь дуусч үхнэ. Энэ маягаараа манай гол дүр янз бүрийн тоглоом тоглож явсаар байгаад эцэст нь шулмыг ол гэсэн нэртэй тоглоом тоглохоор болно. Энэ тоглоомны дүрмийг товч танилцуулбал нэг нөхөр үхсэн, тэрийг алсан импостерыг тогтсон хугацаанд барьж галд шатаах ёстой. Тэгсэн цаг тоглоом дуусна. Чадахгүй бол импостер амьд үлдэж бусад нь үхнэ. Хэдий анимын ерөнхий агуулга үйл явдал Among Us-тай ямар ч холбоогүй ч гэсэн. Энэ тоглоом нэлээн төстэй байгаа биз. Гэхдээ ялгаатай зүйл гэх юм бол энд хэдэн зуун crewmate байгаа. Тэгэхээр бас ганцхан impostor тай мөн энэ тоглоомд impostor-оос биш зарим crewmate-үүдээс нь айх хэрэгтэй гэж ойлгож байна. Дөрөвт чадваргүй Нана. Аниме ерөнхийдөө нэг харваас бий дүрхсэн царайтай сургуулийнхаа дээрлэхүүлдэг алдар нэр муутай гоцгой дэмгүй нэг дүрээс эхэлдэг. Тэгээ тус дүрийн сурдаг анги нь болохоор зөвхөн чадвартай хүүхдүүдийг авдаг чадвартай хүүхдүүдийн сургууль юм. Тэгээ тэр сургуульд нь гал мөс шилжих цаг хугацаа энэ тэр гээд байж болох бүх л OP чадвартай дүрүүд байх бөгөөд манай хүн ганцаараа чадваргүй. Манай хүний нэрийг яаж яагаад Нанаа гэдэг болохоор за яалтчгүй энэ л гол дүр байна гэж бодтол биш байх бөгөөд удалгүй яг жинхэнэ гол дүр орж ирнэ. Энэ нь Нана гэх өөрийгөө бодол уншдаг гэж тодорхойлсон ч яг үнэндээ чадваргүй охин байх бөгөөд учир бэлтүүлэх шалтгаанаар сургуулийнхныг алж эхэлдэг. Ямар ч чадваргүй хэрнээ тэр айхтар чадваруудтай ч IQ нь хасах руугаа орчихсон тэр сургуулийн сурагч ухаантай малнуудыг яаж тэнэгтүүлж алж байгааг та энэ анимаас үзэх боломжтой. Йоо йоо, ерөнхийдөө Among Us дээр нэмдэг миний баатрын сургууль жаахан голоор л болохоос гол дүр нь хэн ч харсан best wife. Даанч imposter л болохоос. За sorry. Freestyle явсан жаахан явцгаа болчихлоо. Анимын агуулга, зохиол тэгээд бас зарим нэгэн хэвийн зүйлсийг халж хаясан нь бол надад маш их таалагдсан. Жишээ нь их аним дээр бол гал ашигладаг дүрүүд дүр аймар чухал үүрэг роль эзэмшдэг штэ. Нэг бол манай талын нэг cool залуу эсвэл дайсны талын бараг л хамгийн аймар нь гал ашигладаг дүрүүд байдаг. Гэтэл энэ аним дээр гал ашигладаг дүр нь бүр үнэн илхийн за юу. <laughs> Тэгээд бас эхэндээ гарсан Нанаг гол дүр гэж итгүүлж чадсан нь маш сэтгэгдэл төрүүлсэн. Би ч уг нь бол баргийн юм тэгж молигдуулдаггүй олон жил аним үзэхдээ. Тэгээд таалагдаагүй зүйл нь гэх юм бол нэгт зураглал. Зураглал нь яг уу яг тийм муу гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ зураглалын нь хэм маяг нь гэх юм уу да. Яг тэр анимдаа тохирсон хэм маяг биш юм шиг надад санагдсан. Тэгээд бас дүрийн хөгжүүлэлт нь бас нэлээн тааруу юм шиг санагдсан. Гуравт үхлийн тэмдэглэл. За энэ анимыг мэдэхгүй хүн бараг л байхгүй байлгүй дээ. Гол дүрийн залуу Ама Гей нэг өдөр явж байгаад нэрийг нь бичсэн хүнээ баттай алдаг. Чөтгөрийн тэмдэглэл олдог бөгөөд гэмт хэрэгтнүүдийн нэрийг бичин алж эхэлдэг. Бараг л хүн болгон мэдэх болохоор илүү зүйл нь уршаад яах вэ? Тэгээд одоо бодоход энэ аним Among Us-тай нэлээн төстэй байсан юм шиг санагдлаа. Гол impostor нь бол мөрдөгчдийн толгойг эргүүлж хүн алсаар байх бөгөөд ээлэл байгаагүй бол ер нь бусад өрөвдөгчд нь хэзээ ч Ягамыг барьж чадахгүй байсан гэдэгт итгэлтэй. Ерөнхий зарчим нь төстэй. Гэхдээ ялгаатай тал нь гэх юм бол энэ анимд бол дэлхийн бүх хүмүүс crewmate ганцхан impostor той тэр impostor нь хүнд ойртохчгүйгээр алж чаддаг. Тэгээ зүгээр та нар Egg Yagami хоёрын цуг Among Us тоглож ингээд төсөөлөд үз дээ. Бумаа минь гэж. Хоёрт Danganronpa. Нэг хийх юмаа олж чадсан баачка салбар салбарын хамгийн шилдэг гэсэн хүүхдүүдийг сургууль эдэр гэж худлаа ярьж молигодож байгаад авчираад нэг байдал руу ялах ухааны эхлүүлчихдэг. Тэгээ тоглоомын дүрэм нь бол нэгнээ алах, нэг хүн үхсэний дараа хурал болох бөгөөд тэр хурлаар алуурчныг олж чадах юм бол crewmate-үүд амьд үлдэж тоглоомыг цааш үргэлжлүүлэх эрхтэй болно. Хэрвээ алуурчныг олж чадахгүй буруу хүнийг гөрчвөл алуурчин ганцаараа амьд үлдэж гэртээ харих эрхтэй болох бөгөөд харин бусад нь үхнэ. Тоглоомын оролцогчдын хувьд манай гол дүрээс бусад нь хамгийн шилдэг бейсболын тоглогч, хулиган, зодоонч гэх мэт бүгд ямар нэгэн гоцгой чадвартай сурагчид байдаг ба харин гол дүр нь болохоор ямар ч чадваргүй азаар орж ирсэн гэж хэлдэг боловч хамгийн азтай сурагч биш яг үнэндээ хамгийн азгүй сурагч гэж хэлж болно. Мэдээж шууд л нэгнээ алаад эхлэх зоригтой хүн байхгүй нь ойлгомжтой. Эхний хэдэн хоног бол тэндээ хийсэн юмгүй шамирна. Тэгээд удаад ирэхээр зарим тэсгээл алдарч эхлээд ядж байгаа нэг зэвүүн баавгай сурагч нарын сумлаад шүрүүптээд алах сэрлийг нь хүслийг нь өдөөж өгөх янз бүрийн арга ашигласны эцэст нэгнээ алж эхэлдэг. Among Us-аас ялгаатай нь энд хүссэн хүн нь impostor болж болох учраас хэнд ч итгэх аргагүй. Тэгээд бас ганцхан л амьд үлдэнэ. Нэгт алс хол дахь Астра. 2163 он буюу одоогоос 100 гаруй жилийн дараах ертөнцийг харуулдаг. Хүн төрөлхтний хөгжилд нэлээн дэвшиж хэдэн гэрлийн жилийн зай дахь их зайг гэрлийн хурднаас ч өндөр хурдтай тийм сансрын хөлөг онгоцоор хэдхэн цагийн дотор аялж чаддаг болсон байлаа. Энэ үед гол дүрийн залуутай нийлээд 9 хүүхэд 9 гэрлийн жилийн зайд байрлах гариг руу аяллаар явдаг ба тэндээ хар нүх шиг юманд сорогдож 5000 гэрлийн жилийн зай дахь эзхүү сансарт хүрээд ирдэг. Азаар ойрхон нэг хэний ч юм үл мэдэх сансрын хөлөг онгоцтой таардаг ба тэндээ ерөнхийдөө дөхнөөд тэгээд гэртээ харих төлөвлөгөө өдр боловсруулад байж идэл яалтчгүй нэг илт урвагч байдаг. Тэгээд ерөнхийдөө анханасаа бүгдийг алах зорилготой тэр есийн дунд нэг урвагч байсан байна гэдгийг ойлгоод тэр нөхрийг олох мөн яагаад ямар зорилгоор бид тэдийг алах гээд байна вэ гэсэн учрыг олохоор зэхэж байгаагаар аним үргэлжилнэ. Тэгэхээр ерөнхийдөө бол энэхүү Каната но Астра гэдэг аним бол түрүүний миний хэлсэн 6-аас илүү Among Us-тай төстэй гэж хэлж болно. 9 сурагчийн дунд импостер байгаа, тэрийг олох гэж хичээж байгаа ч төстэй. Мөн энэ үйл явдал бол сансрын хөлөг онгоцонд явагдаж байгаа гэдэг нь ч бас Among Us-тай нэлээн төстэй. Among Us 2018 онд нээлт хийсэн ба энэ анимны манга нь болохоор 16 онд гарсан. Тэгэхээр Among Us ерөнхийдөө эндээс санаа авсан ч байж магадгүй гэж би хувьдаа бодож байгаа. Гэхдээ зөвхөн миний л бодол шүү. За тэгээд энэ бичлэг бол Among Us донтсон үнэн ч фэн болсон тоглогчид магадгүй энэ тоглоомтойгоо төстэй аним ч юм уу, кино ч юм уу хайж магадгүй тэр хүмүүст л зориулж хийсэн бичлэг гэж ойлгож байна. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Always do it on my own, so I gotta get through it. And the only thing I know is to love what I'm doing. Never give up, never slow, till I finally prove it. Never listen to the no.